Сэвслэг төлөөлөлийн засгийн газар улсын хурлцгууж байгаа сайд нар өнөөдөр аль биесний мэдэгдэл хийсэн ч ерөнхийлөгч сонгуульд Монгол Ардын намтай эвсэх асуудал дээр аль биесний хариулт өгсөнгүй. Харин намынхаа үйл ажиллагааг идэвхжүүлж 20 гаруй төрийн бас байгууллагуудтай хамтран ажиллахаа баталгаажуулж гар эвсэг зурсан. Ерөнхийлөгч сонгуульд Монгол Ардын нам Монгол Ардын хувьсгалт намтай эвсэх асуудлыг Ахмад гишүүдийн төлөөллөөрөө дамжуулан тавьж байгаа энэ үед Монгол Ардын хувьсгалт нам харин ч бие даасан улс төрийн тогтолцоо идэвхжүүлж байгаагаа аль биесээр зарлаж байна. Энэ нь сонгуульд дангаараа оролцох сонирхол Монгол Ардын хувьсгалт намд байгааг өгөөсөхгүй юма гэсэн харыг төрүүллээ гэж ажиглагчид хэлж байна. Гэхдээ өнөөдөр Монгол Ардын хувьсгалт намынхан 20 гаруй төрийн бас байгууллагуудтай хамтран ажиллахаар гаруй үсэг зурж олон нийтэд зарллаа. Иргэний хөдөлмөр нь бол төрийн бас байгууллагуудтай өнөөдөр бас гарын үсэг зурлаа. 20-од байгууллага төлөөлж гарын үсэг зурж энэ чиглэлээр Монгол Ардын хувьсгалт намтай хамтран ажиллахаар сам жижиг байгууллаа. Өмнө нь улс төрийн амьдралыг зөвхөн улс төрийн айлны хүчний хүрээнд явуулж байгаа үйл ажиллагаагаар тодорхойлдог байсан. Энэ цаг үе өнгөрөөж байна. Өнөөдөр энэ ард түмний амьдрал тулгамдж байгаа асуудал бүхэн иргэн үнэтэйгээ холбоотой, иргэний хөдөлгөөнтэй холбоотой, улс төрийн намуутай холбоотой асуудал. Бүх асуудлыг ганцхан айлын улс төрийн хүчин шийддэг юм биш. За говийн бүсийн онцлог юу яах вэ? Дээрээс нь нэмээд гов өөрөө бүхэлдээ Монголын ард түмний үүс байгаа, баялаг байгаа. Зөвхөн өнөөг нь төтөг хойч үеийн баялаг Монголын ард түмний тусгай тогтнолын баталгаа, эдийн засгийн хөгжлийн баталгаа, сайн сайхан амьдралын баталгаа байгаа учраас энийг гадны дотны одоо тэр хууль ус тийм ээ шунхаарч байгаа улсыг үд тасан зорчих ард түмэн юу гэж бодож байна говийнхөө өөрсдөө бид нүдээр очих нь ард түмэн сонсно. Цаашид төрийн бас байгууллагуудтай үндэсний эрх ашигт нийцүүлэх ёстой томоохон төсөл зэрэг асуудал хамтархаа мэдэгдэж байна. Ерөн шударгаас эвслийн хувьд оюутгын гэрээнд өөрчлөлт оруулах ёстой гэдэг байр суурийг удаа дараа илэрхийлж байсан юм аа.